Хуулийн төсөлт олгодуулаад 2-3 зүйл асуугаа. Тэгээд засгийн газраас өргөн барьсан төрийн бус байгууллагуудыг бас зохицуулах гэж байгаа энэ хууль бол чухал хуулиа. За энэ төрийн бус байгууллагууд холбоодууд одоо мэрэгжлийн холбоодууд өөр одоо ашгийн төлөө бус гэдээ маш төрөл бүрийн холбоодууд байгаа. Энэ холбоодуудыг улс төрчид төрийн захиргааны албан хаагчид энэ холбоодуудыг одоо даргалдаг энэ төр асуудлыг одоо энэ хуулийн зогсуулалт орж ирж байгаа юу? Нэгдүгээрт одоо маш их хил ам гардаг. Тодорхой мэрэгжлийн холбоодуудыг улс төрчид даргалж явж сүулдэ улс төрж үлддэг. Ялангуяа одоо энэ спортын холбоод байна, урлагийн холбоодууд байна. Энэ асуудал дээр ямархуу маягийн зохицуулалт орж ирж байгаа вэ? Энэ ер нь бол буруу штт. Холбоодууд тэр чиглийнх нь хүмүүс нь энэ холбоодоо хариуцаал явдаг баймаар байгаа. Улс төрчд нь улс төрөө хийгээд төрийн захиргааных нь хүмүүс нь төрийн албаныхаа ажлыг олигтойгон шигээгээ явбал. Тэгэхээр энэ дээр ямар байр суурьтай байгаа? Хоёрдугаарт энэ мэрэгжлийн холбоодууд гэдэг нь зарим салбарын мэрэгжлийн холбоодууд болохоор одоо тухайн салбарынхаа одоо мэрэгжлийн шалгалтыг авдаг, тусгай зөвшөөрөл өгдөг ч гэдэг юм одоо энэ авц амчтын холбоо, хуульчдын холбоо гэдэг нэлээд бас бие даацсан үйл ажиллагаанд жигдэрсэн ийм холбоодууд байна. А тэгжээдл одоо зарим салбарууд нь бол яг энэ төрийн байгууллагууд дээрээ л энэ эрхээ хадгалаад байх юм санаатал яваад байдаг юм шиг байгаа юм л да. Тэгэхээр энийг одоо зохицуулалт энэ төр юмнууд яаж орж ирж байгаа вэ? Сая би жишээ болгож хэллээ шүү дээ 2-3 салбарын холбоодууд дээр тийм ээ. Салбар болгон дээр одоо энэ зөвшөөрөл лиценз олгодог, салбарын мэрэгжлийн шалгалт энэ төрийг авдаг юмнууд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг жигдлэх энэ төр боломж юмнууд байна уу юу энэ дээр? За 3 дугаарт энэ гадаадын хөрөнгө оруулалттай энэ холбоодын асуудал, гадаадын хөрөнгө оруулалт авдаг энэ холбоодуудын юмнууд байгаадах шиг байдаг юм. Ялангуяа энэ одоо нийгмийн чиглэлийн одоо ингээл хүүхдийн эрх, эмэгтэйчүүдийн эрх, хүүхэд хамгаалалч гэдэг юм одоо ингээд нийгмийн сайн сайхны төлөө гэсэн юутай. Тэгээ энэ гадаадын хөрөнгө оруулалттай энэ хөрөнгө оруулалт гэх юм уу да, гадаадаас санхүүждэг энэ холбоодуудын асуудал нэгдүгээрт, хоёрдугаарт яг гадны одоо байгууллагуудын одоо салбар болж байгуулагдсан энэ хоёр янзын юм байгаадаг шүү дээ. Тэгэхээр энийг одоо яг энэ холбооныхоо юугаар зохицуулалт энэ төр яаж орж ирж ийн, энэ орж ирж байгаа хөрөнгө санхүүгийнх нь хяналт юмнууд нь ямар хуу байдгийм, одоо нэг хүн нэгэн хідэн төрийн бус байгууллагууд ингээ байгуулсан, бүр төрийн бус байгууллага байгуулж бизнес хийгээд одоо бүр ингээд явдаг ийм юмнууд хүртэл одоо анзаарэгдаад байгаа юм биш үү? Нилээ олон төрийн бус байгуулгын нэрийн өмнөөс л нэг хүн яваад байдаг ч байдаг юм уу? Тэгэхээр ийм юмнуудын зохицуултуудыг одоо яаж оруулж ийна? Үнэхээр энэ төрийн бус байгуулгууд холбоодууд гэдэг юм чинь бол замаа алдсан байгааг нь одоо сая энэ дүгнэлтэн дээр харагдчихжээ шүү дээ. 143 хууль дагаж өөрчлөгдөж байгаа гэхээр л энэ одоо төрийн бус байгуулгын бүртгэл энэ юм бол одоо үнэхээр бас задаа алдсан байсан байна гэж харагдчихжээ. Тэгэхээр энүүгээр бол одоо энэ бол нэлийн хумигдаад санан сангаараа холбоод нь холбоодороо ингээд явах юм байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэний нэг зааг ялгаануудыг нэг тодорхой хилээд өгөөч ээ гэж хүсэж байна. За 83 хууль зүйн дотоод хэргийн сайд солонгоо. За эрхэм хүмүүс энэ өдөр амрыг ирээ Баатар хөлөг гишүүний асуултанд хариуллаа. Тэгээд юуны өмнө бас холбооны үйл ажиллагаатай холбогдуулаад бас холбооны бие даасан байдал, хараат бас байдлыг хангах зорилгоор хуулийн төслийн 9-р зүйлд холбооны үйл ажиллагаанд хориглох зүйл холбооны удирдлагад тавих хязгаарлал гэдэг заалтыг тодорхой оруулсан байгаа. Энэ хууль хэрэгжиж эхэлснээр ерөнхийдөө улс төрийн нам болон одоо тодорхой хэмжээгээр бас улс төрийн нөлөөлөөс бас ангид үйл ажиллагаа явуулах одоо боломж ашигын төлөө бас одоо холбоодод үүснэ гэж харж байгаа. Тэгээд 9-р 2-р заалтад бас холбооны удирдах болон гүйцэтгэх албан тушаалт төрийн үйлчлэгээний албан тушаалтнаас бусад төрийн албан тушаалтныг бол ажиллахыг хориглоно гэж тодорхой заалт оруулсан. Мөн улс төрийн намын удирдлага, намын санхүүгийн албаны дарга гэдэг адилхан албан тушаалтныг мөн оруулахгүй гэсэн заалтыг бол тодорхой тусгасан байгаа. Энэ нь бас холбооны үйл ажиллагаа яг нийгэмд тустай үйл ажиллагаа, ашигын төлөө бус үйл ажиллагаандаас төвлөрч одоо улс төрөөс хараат бус байхад бол нөлөөтэй гэж харж байгаа.
мэрэгжлийн холбоотой холбогдуулаад бас тодорхой зохицуулалтыг бол хуулийн төсөлд оруулсан. Гэхдээ мэрэгжлийн холбооны үйл ажиллагаатай онцлог асуудлыг бас тусдаа хуулиар бас зохицуулж болно гэж оруулсан байгаа. Тэгэхээр мэрэгжлийн холбоотой холбоотой ерөнхий зохицуулалтыг бол хуулийн төсөлд тусгасан байгаа. Тэгээд бас улсын хурал дээр бол мэрэгжлийн холбоотой холбоотой бас тусдаа хуулийн төсөл байгаа. Тэгээд хилцэх шатандаа бас эдгээр хоёр хуулийн төслийг бол нэгтгээд бол хилцэх боломжтой гэж харж байна. Гадаадын одоо хөрөн оруулалттай төрийн бус байгууллагууд одоо гадаадын одоо төрийн бус байгууллагуудтай холбоотой асуудал бол яг одоо гадаадын одоо төрийн бус байгууллагын төлөөлөгчийн газрын асуудал бол тусдаа хуулиар зохицуулагддаг. Гадаадын иргэн харьяатын тухай хууль дээр бол энэ асуудал бол зохицуулагдж байгаа. Тэгээ хуулийн төсөл дээр бол яг 3-ын 4 дээр нь олон улсын болон гадаад улсын холбооны салбар төлөөлөгчийн газрыг байгуулах, зөвшөөрөл олгох, бүртгэх, тайлгнах, бүртгэлээс хасах, зөвшөөрлийг сунгах, хүчингүй болох хяналт тавихтай холбогдсон харилцааг холбогдох хуулиар зохицуулна гэдэг нь бол гадаадын иргэн харьяатын тухай хууль дээр одоо гадаадын иргэн харьяатын одоо манай яг агентлаг дээр бол энэ асуудлыг бол шийдвэрлэж байгаа. Гадаадаас санхүүжилт тавихтай холбоотой асуудал дээр бол ерөнхийдөө яг тодорхой заалтуудыг бол энд тусгасан байгаа. 14-р зүйлээр холбооны санхүүжилттэй холбоотой холбооны санхүүжилт нь хамгийн гол нь хууль ёсны их усраас байх ёстой. Тэгээд гадаад улсаас болон олон улсын байгууллага хувьхан хууль этгээдээс өгсөн хандив тусламжаар бас санхүүжиж болно гэж тодорхой заасан. Мөн 14-ийн бас 3 дээр тодорхой хэмжээгээр бас хоригдсан санхүүжилтийн бол асуудлуудыг оруулсан байгаа. Энэ нь бол ялангуяа гадаад улсын тусгай албад халхавч байгууллага мөнгө угаах террорист болон экстремист үйл ажиллагаа явуулдаг одоо санхүүжилт олгодог байгууллага хувь хүнээс бол санхүүжилт авахыг бол хоригдсан байгаа. Тэгэхээр бас хоригдсан одоо хууль тодорхой заасан хоригдсан одоо их усрээс бусад бол санхүүжилтийг авах нь нээлттэй. Гэхдээ бас тайлагнах асуудлыг бас тодорхой тусгасан байгаа. Тэгэхээр бол цаашдаа ашигын төлөө бус одоо үйл ажиллагаа эрхлэх холбоотын маань үйл ажиллагаа санхүүжилтнаас илүү ил тод нээлттэй байх боломж бол энэ хуулийн төсөл батлагдсанаар бүрдэн гэж харж байгаа. Ингэснээр бас бид нар нөгөө мөнгө угаах терроризмтай тэмцэх чиглэлээр бас олон улсын өмнө хүлээсэн үүргээс биелүүлэхэд ялангуяа ФАТФ-ийн зөвлөмж 8-ыг хэрэгжүүлэхэд бас ахиц гарна гэж харж байна. За хамгийн ихний асуултыг Яндан Бэрэнлэн Баатар Үлэг гишүү асуулаа. За Баатар Үлэг гишүү, Яндан Бэрэнлэн Баатар Үлэг гишүү 2021 оны хаврын 34, намрын 27 нийт 61 чуулганд хоцроогүй даслаагүй гэдгээсээ гадна энэ 61 чуулганы дийлэнх олонхот нь үг хэлж, үг хэлхийнхаа олонхот нь хамгийн ихэнд үг хэлсэн тийм идэвхтэй гишүүд тооцсон гэж байгаа ч зөвхөн эрдчээр нь тэгж бас шалгаруулсан юм шүү. Хамгийн ихэнд үг хэлдэг юм бас салхигалдаг юм бас бэлтгэлтэй л ирж байгаа гэсэн үг л дээ энэ ч бас. За ингээд дараа Нанздын Наран Баатар гишүү. За та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе.